гүшүүнч яриад энэ жоглон дарагч яриад энэ бид нар бол мэдээж 20 оны төсвийн тодорхойлыг одоо ингээд алдагдлын багсгаад шууд өөрчлөлт оруулаад ирс хийгээд хийн гэдэг бол амаргүй шүү дээ. Нэгэн тал оруулаад ирсэн одоо энийгээ бид нар тооцоолж бодох хэрэгтэй байх гэхтээ гадаа татаад эдийн засгийн нөхцөл байдлыг маш сайн харахгүй бол өчигдөр жишээ нэгэн бодлого аюулгүй байдлын байнгын орон дээр Улсын онцгой комиссийн мэдээсэн сарахад 21 оны 6 сар хүртэл бол хил хаалттай байх. Энэ ч өөрө дахиад эдийн засаг нөгөө эрүүл мэндийн холбоотой асуудлууд маань хүндрэл цаашд үргэлжлэх нь харагдаад байгаа. Яг энэ үед бид нар ер нь мөчлөг сөрсөн буюу энэ эдийн засгээ тэлсэн хөрөнгө оруулалтыг аль болохоор бас дэмжсэн бодлого дээр анхаарахгүй бол энэ ч эргээд ажилгүй хөдлийг хүмих магадлал руу авчих байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар сая жавхлан гүшүүний яриад байгаа дээр 21 оны төсөв хилцэгтээ энэ бүх зүйлүүдэд маш анхааралтай хандах хэрэгтэй болов гэж би бодоод байгаа. Одоо байгаа алдагдал 12.1-ийг шууд одоо 3-лоо ч юм уу 4-лөө авчирчлаа гэхэлэр энэ ч огцсон буурлалт болно. Энэ өөрөөр эргээд бас хөрөнгө оруулалтыг тэр хэмжээгээр огцсон хумих бодлого болчихно шүү дээ. Энэ өөрөөр эргээд дахиад л ажилгүйд л багсна гэсэн үг. Гэтэл өнөөдөр бид нар дотооддоо өчигдөр тэр аж ахуйн нэгжүүдтэй уулзахад одоо байгаа ажилчтай хадгалах ажлын байр, цааш л ажлын байрыг тэлэх энэ хөрөнгө оруулалтуудаа хувийн хэвчлээ оролцуулах энэ бодлого та нар нэлээд сайн анхаарч энэ төсөн өсвөлтөд тусгаач гэсэн саналуд гарч ирсэн байхгүй юу? Тэгэхээр бид нар бас энэ энтрэ бодолцож одоо энэ төсөв байнгаар дахиад хуралдах гэж байгаа юм байна. За 20 оны төсвийн тодтол дээр асуудал байла одоо нэгэнт амаргүй баах 21 оных төр үнэхээр эрсдлээ тооцож гэхдээ эдийн засгийн тэлэх бодлого дээр бас анхаарсан ийм асуудлаар шийдээсэй гэж би бас байр суурь байлэр хэлмээр байна. Нэгдүгээрт хоёрдугаарт нь одоо энэ дагалтаж орж ирж байгаа чухал хуйлууд байгаа. Ялангуяа энэ эрүүл мэндийн даатгалын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах эрүүл мэндийн тухай хууль им имлэгийн хэрэгсэл за им нөх хангамжийн тухай хууль гэдэг энэ дагаж орж ирж байгаа хэд хэдэн хуйлууд бол үнэхээр эрүүл мэндийн салбарт реформ хийхээр ялангуяа одоо үсэж байгаа энэ хүнд суртал чирэгдэл энийг бол шийдэх гарцыг бол нэлээд дэд бүтцийн хувь бүрдүүлэх юм дагалдах хуйлууд орж ирж байгаа учраас манай гишүүд бас анхааралтай үзээд энийг бас дэмжээсэй гэж би бодож байгаа. Ялангуяа сүүлийн үед энэ эмнэлэгт үйлчлэгээ эмтэй холбоотой асуудал манай улсын хувьд хамааш хүндрэлтэй болсон. Байнгын орон дээр ярьж байхад үзэхэд хилээр орж ирж байгаа эмэн дээр л гэхэд одоо 68% үнэн манай эмийн сангуудад борлогдох та зах зээлийн үнээс 68% нэмэгдчихдик орж ирж байгаа эмийн 3/1 нь стандартын бус юм уу эсвэл одоо хууль бус ч юм уу чанарын шаардлага хангахгүй ч юм уу эсвэл тэр ямар байна вэ гэдгийг мэдэгдэхгүй ийм эмээр бид иргэдээ бөмбөгдөө сууж идэг эрүүл мэндийн даатгалын сангаас үйлчлүүлж байгаа хүмүүсийн 40% нь яг тийм нэг шаардлагатай бус за эмнэлэгт хэвтэж тариа хийлгдэг юм уу им өөрөө өндөр үнэтэй эсвэл эмийн хангамж муу байгаад байгаа учраас эмээ авч чадахгүй хүмүүс эмнэлэгт хэвтэж одоо тариа хийлгэх гэдэг юм уу ийм зүйл нь өөрөө эрүүл мэндийн даатгалын сангийн мөнгө тэгш зөв хөрдөхгүй байх энэ нөхцөл байдлыг үүсгэж байгаа талаараас салбарын хүмүүс нэгээ ярьж ирсэн л да. Тэгэхээр одоо энд орж ирж байгаа бас хүмүүс байж гэн дагалдан орж ирж байгаа энэ хуйлуудаар яг нэг 21 онд бид ийм төвшөнд хүрнэ, 22 онд ийм төвшөнд хүрнэ, 23 онд ийм төвшөнд хүрнэ гэд дагалдах хуйлуудаар эрүүл мэндийн салбар дахь өөрчлөлт ямар төвшөнд хүрэх юм? Эрүүл мэндийн даатгалын сангийн мөнгийн хуваарлалт одоо өнөөдөр төрийн санд байрших гэд бас нэмэлт өөрчлөлтөөр орж ирж байгаа. Тэгээ энэ маань өөрөө өнөөдөр банкудад байршихаас үр дүн ямар байдлаар өөрчлөлт авчрах юм гэсэн энэ тооцоололд хэрсээ тусгаж оруулж ирж байгаа гэдгийг би бас салбарын хүмүүсээс нь асууя гэж бодож байна. За байнгын орны санал хүлтэл дараа нь байнгын орны гаргасан зарчмын зүйлүүдээ санал хүлтэл санал болж байна шүү дээ. Олдын жавхлаг шүү. Хүрл отор сайд. Чимдээ хүрл отор сайд. За, ойн чим гүшүүн асуултанд төрөлөө. Ер нь эрүүл мэндийн салбарт бол Монгол улс бол одоо шинчилэл хийх зайлшгүй шаардлагатай байна. Энэ иргэдийнхээ эрүүл мэндийг одоо хамгаалахад зориулагдсан санхүүжилтийг нэмэгдүүлэх тогтолцоогийн зөв болох чиглэлээр энэ дагалтдах хуулиудыг оруулж ирсэн байгаа. Тэгээд нийгмийн бодлогын байнгаар олон улсын хурлын одоо маш олон гишүүд үүнийг дэмжиж байгааг бол их талархалтай хүлээж авч байгаа. Бас коронавирусын яг энэ үед бол эрүүл мэндийн салбарын санхүүжилтийг бид нар нэмэгдүүлж байгаа. Гай газар дороос бас тэгээд энэ янз бүрийн өвчин чинь хилж ирдгүү хийсч ирдэг.
энэ л байдаг л та. Тэгэхээр энэ зориулж байгаа мөнгө төгрөгтэй одоо хэмжээг нэмэгдүүлэхээс гадна тогтолцоогоо бид нэр зөв болохгүй бол хичнээн буруу тогтолцоороо хичнээн их мөнгө хийгээд энэ үрдүн гаргадгүйг бол бид нар урд өмнөлөө харж ирсэн. Тэгэхээр тогтолцоогоо зөв болгоод явж ийж бид нар энэ эрүүл мэндийн салбар бол агуулгаараа бол зөв хөгжнө гэж үзсэн юм а. Ийм учраас энэ удаагийн засгийн газраас энэ 2020 оны төсвийн тодтоглыг оруулахдаа эрүүл мэндийн салбарт хийгдэх энэ реформыг бол нэлээд одоо дөрвөн шуурхай хийя гэж үзэж цаг алдалгүй хийж эхлэе гэж ингэж одоо дагалдсан хуулиудыг оруулж ирсэн гэдгийг бид нар нэгдүгээрт нь бол хэлмээр байна. За хоёрдугаарт нь энэ эрүүл мэндийн даатгалын мөнгийг бол энэ тентх банкуудад өгөөд алдчихд. Ийм л байсан. Дээр нь энэ мөнгүүдийг хойноос нь хяналт тавьдгүй альхур үлдэгдэлтэй гаргаж явахыг бол хичээдэг, чармаадаг. Тэгээ энэ салбартаа эрүүл мэндийн даатгалын сангийн мөнгө нь бол гүйцэд ашиглагддгүй ийм явж ирсэн. Энэ дээр бид нэр одоо цэг тавихгүй бол бас болохгүй байгаа даа. Тэгэхээр энэ төсөнд тодтохгүй цаг алдахгүйгээр эрүүл мэндийн салбарын реформыг шинжилгээ хийхээр оролж ирсэн гэдэг би бол хэлмээр байна. Оюун чимэг гишүүний хэлсэн олон саналуудтай санал нэг байна. За оюун чимэг гишүүн 1 минут тодруулна. Би төсвийн банкны орооны даргаас асуулт асуух гэсэн юм а. Чожиг шүний хэлээд байгаа бол санал нэг байгаа маш болгоомжтой үндслэлтэй энэ тандах хэрэгтэй гэх нөхцөл байдлыг гээд. А гэтэл сая төсвийн тодтоглоор бидний нэн шаардлагатай энэ хөрөнгө оруулалтууд бараг 50-60% ингээд хумигдаад орж ирээд энэ бас гişүүдийн асуудал үүсгээд байна. Зарим байгууллагуудын цалин хөлсийн нүртэл тансан гэж жишээл үндэсний олон нийтийн телевиз зөвсгүүлээд тэнд бас амаргүй байдлыг ингээд яриад явж ин л та. А тэгэхээр одоо бид нэр 3.6% гэхээр 12% алдагдлыг шууд 3.6 гэхээр энэ ч огцом ингээд танах гээд байна. Тэгэхээр энийг ядахтаа 5.1% дээр нь барих боломжтой тооцоог төсвийн банкны хороон дээр хэд ярьсан бэ? Энэ ч өөрөө ягаад тэгэхээр би 21 онд бидний бас энэ улс орон нийслэл хүн амт холбоотой ажилгүйд ядуурлыг бууруулах эдийн засгийн төлөвтэй холбоотой хөрөнгө оруулалтууд 21 онд бид зайлшгүй хийх ёстой. Энэ маань дахиад танагдаад өнөөдөр энэ тодтогч шиг ороод ирэх гэсэн боломж байгаа учраас энэ алдагдлыг 5% дээр ядахтаа барих болцог судалж үзсэн үү? Энэ дээр төсвийн банк орон дээр юу яригдсан бэ гэдгийг асууя. Болдын чухлын төсвийн банк орон дарга. За, энэ ч юм гүшүүний асуулт зүг асуулт аа. Ер нь бид мөчлөг сөрсөн энэ төсвийн бодлогыг барих ёстой. Энэ жилч тэр дараа жилч тэр. За, энэ жил бол үнэхээр төлөвлөөгүй байсан жилийн дундур ийм асуудал үүсээд бид ингэ тодтол хийж байгаа. А хойтон бол бид урчид төлөвлөд хийх хэв. Урчид төлөвлөд хийх хэв. За эдийн засгийн боломж гарсан үед нь бид нар 18-19% хүртэл эдийн засаг маань айхтар ингэж урд могцсон тэлээд за ийм хүнд үед нь одоо огцон ингэж айхтар ундаг ийм юм дундур одоо хоёр тийш хэд ингэж савж энэ дотор ч одоо эдийн засаг туйлдэ хурж байгаа. Тийм учраас бид ингэж савлгаа хийхгүйгээр аль болох одоо дундаж хэмжээгээр хөрөнгө оруулалтаач тэр зардлаач тэр орлогооч тэр бүдгийн одоо дундаж барьж хойтон эдийн засгийг хэд савлуулахгүй явах нь хэцүүтэй. Өөрөөр хэлбэл хойтон бид орлогын маш 1 минут гэж болохгүй. За бодгоны мөгийн батард нэг шүү. Асуултсан. За баярлалаа.